гарлаг ганцаар шааж за чи энэ нэгтрүүлгийн утга учир нь шүү дээ хөлийн хурууг нь хараад хүнийг таних шүү дээ чи тийсэн чинь Яг энэ хүмүүсний бодлого бодлол хүний зан характер те яг энэ ажлын юм юм бэж юмгүй бодаг юм те яг түр яг энэ бол яг ингэ хараар уг хүн яг рок рок сонсч мастер те амьд өгч юм дуртас бэж та заавал те ямар том гартаа хөө наа чи нуу манай харуулсуу энэ буруу явчлаа шүү хөлийг нараад өөрөө 35 баг үстэй за болохгүй байна гэж өнөрл өнөрл Бичэм хичээ заа чи. Нааш чи. Чи миний эхтрийг жоохон сураатгалтай мөнхөд амд явахгүй шүү дээ. Нааш чи. Яасан юм бэ? Би мөнхөд чиний хажид байхгүй шүү дээ. Батаа. Батаа. Э одоо энэ зургийг өөлөч чи зүгээр хар уст тавих юм санаа нэгээ нэтэ барьж чадвал хайж. Чү. Тэ хүр. Ех. Гой хүхи хорон харамгүй лайк дараа #